тэгээд юу өөрөөр хэлж байна гэх юм бол би НАТО-гийнхантай өнгөрсөн 12 жилийн хугацаанд тултал нь ажилласан. Украины зэвсэг хүчнийг би тултал нь бэлдсэн. Бид нэр ерөөхдөө НАТО-гийн гишүүн болох байсан бол аль хэдийн болцсон байх ёстой. Гэхдээ ингээ хараад үзэх юм бол НАТО-гийнхан биднийг хизээж гишүүн болгохгүй. Өчигдрийн өмнө Зеленский ямар шийдвэр гаргасан юм бэ гэвэл Оросуудыг жоохон чангалъя, Оросуудыг бөмбөгдөе, хэлсэн ширээлөө авчиръя, энэ дайныг дуусгая гэсэн эрчимтэй шийдвэрийг гаргасан. Анхны хэдэн хоног амжилттай байсан, Европчууд дэмжсэн, Keir Starmer гэх мэтчлэн хүмүүс мань хүнийг тэрвэрж авсан. Тэгээд Европчуудаас бас дахиад мөнгө авч чадсан. За, та харж байгаа юм бол энэ хизээ энэ шийдвэрийг гаргасан бэ гэх юм бол 6 сарын 25 тэрнээс хойш одоо 40 хоног өнгөрсөн. Ямар үр дүнтэй байсан бэ? Хэдүүлээд өгнөд харцгаая. За, одоо The Guardian Kiev Post юу бичиж байгаа юм бэ гэвэл ер нь бол таадан зургнаас харж болно Зеленский тийм баяртай царай ерөөсө гарахгүй байгаа. Ер нь бол жоохон муухай царайлтсан явж байгаа. За, тэгээ нөлөө авчирсан уу гэх юм бол маш их нөлөө авчирсан. Үр дүнтэй байсан юм уу? Гэх юм бол маш их үр дүнтэй байсан. Тэгээд үр дүнгийн хэдүүлээ хамт харцгаа. Тэгээд дүгнэлт хийцгээе. За. Үр дүн 1. Одоо юу болж байгаа юм бэ гэх юм бол өнгөрсөн 40 хоногийн хугацаанд Киевийн режимийн Украины Зүүн аймагт байршиж байгаа бараг бүх бензин колонк байхгүй болсон. За энэ юу шатж байгаа юм бэ гэх юм бол томоохон логистик үйлдвэрийн төв бас нэмээд шатж байгаа энэ Киевийн хотын захад тэгээ ийм их утаа гарч байгаа та харж байна. Юу болсон юм бэ гэх юм бол энэ дэд бүц тэр чигтээ байхгүй болсон байна. Нэмээд өнгөрсөн 40 хоногийн хугацаанд Украины эрчим хүчний үйлдвэрлэл ерөөхдөө шинэ рекорд тогтоосон. Сайн рекорд бол биш, негатив рекорд. Яг гэх юм бол Украин улсын эрчим хүчний үйлдвэрлэлийн 80% нь одоохондоо байхгүй байгаа. За. Гэхдээ Украинчууд ерөөхдөө зогсохгүй 90 хүн ухардгүйтэйгээ адилхан одоо юу хийж байна гэх юм бол дахиад нэг Wildberries гэдэг компани үйлдвэрийг бөмбөгдсөн. Өмнө бол маш амжилттай нэг Wildberries-ийн агуулгыг бөмбөгдөөд тэгээд шалтгаан юу байсан бэ гэх юм бол Украинчуудын зовлон Оросууд ч гэсэн адилхан амсах ёстой. Энэгээр дамжуулаад хувийн хвшил дайраад Оросын Amazon-тэй адилхан компаниг ерөөхдөө бөмбөгдөж байгаа. Тэгээд Wildberries компани агуулгын тал нь одоо эвдэрсэн байгаа. За тэгээд Оросууд хариу барьсан уу гэх юм бол хариу барьсан. Хэдүүлээ энд юу харж байгаа юм бэ гэх юм бол Одесса бомб. Таад мэдж байгаа бол Украин далайн гарцтай. Одоо Монголоос шал өөрийнхөө төмрийн хөтөр, өөрийнхөө буудаа гих мэдчлэн далайн гарцаараа тээвэрлэх боломжтой олон улсын зах зээл рүү нийлүүлдэг. Хамгийн том хүлээн авагч юм уу худалдаа авагч юм бэ гэх юм бол Европ. Гэхдээ одоо юу болж байгаа юм бэ гэх юм бол Оросууд өнгөрсөн 40 хоногийн хугацаанд эрчимтэй Одесса бомбыг бөмбөгдөөд за нэмээд юу хийж ийна гэх юм бол усан осуудыг бөмбөгдөөд энэ далайн бомбыг баг ингээ ашиглалтнаас гаргасан. Тэгээ юу болж ийна гэвэл Украин Монгол улстай яг адилхан далайн гарцгүй болсон гэсэн үг. Тэгээд Украин юу хийдэг юм бэ гэх юм бол буудаагаараа Европыг баг тэргүүлдэг улс тэгээд нэмээд төмрийн хөдрөөр. За The closure of the greater Odessa seaport has halted Ukrainian iron ore exports. Ерөнхийдөө төмрийн хөдрийн гарц байхгүй, cutting off billions of dollars in annual revenue and threatening the financial stability of the country's steel sector. За олон тэрбум долларын экспорт ерөнхийдөө одоо байхгүй болсон байгаа. Тэгээд нэмээд төмрийн хөдрийн олборлолт төмөр баяжуулахаас гадна гангийн үйлдвэрлэл бас яг адилхан ерөнхийдөө хүнд байдал орсон байгаа. За тэгээд 7 сарын 23-наас хойш ерөнхийдөө энэ бомбноос дахиж усан онгоц явсангүй. За тэгээд Alistair Crook сонсцгой ямар нэвтрүүлэгтэр ярилцсан өгсөн бэ гэх юм бол Andrew Napolitano дээр gone drastically wrong. His attack on the ships in the Azov Sea, I mean, he's actually killed his own ability to export grain. And as a consequence of this, he's now lost Odessa. За тэгээ энэ 40 хоногийн хөтөлбөр Оросуудыг шахах хилцлийн ширээн дээр авчрах нь зүгээр бүтэн фейлдсэн гэж юм. За тэгээ энэ 40 хоногийн хугацаанд Зеленский ямар амжилтанд хүрсэн юм бэ гэвэл далайн бомбтой алдсан. Одесса гарцаа алдсан. Энэгээр дамжуулаад яг одоо юу болж байна гэвэл тэгээ зуны ургацаа хурааж байгаа. Гэхдээ дэлхийн зах зээл рүү нийлүүлэх чадваргүй болсон.
гангийнхаа хажууд төмөр юудын хөдрийнхаа хажууд. Ukraine is now a landlocked country. I mean, this is the consequences of these bad judgments. And yes, I mean, this was тэгээд Ukraine landlocked country гэж байна. Монголыг адилхан далайн гарцгүй орн болсон. За тэгээд хэдүүлээ сансрын зураг хараад үзэх юм бол тэгээд энэ Азовын далаа харт тэнгисийн нэг хэсэг Украинаас гарч байгаа тийш очиж байгаа ерөөдөө одоо усан онгоц байхгүй яагаад гэх юм бол Strait of Hormuz-тай яг адилхан даатгалын компаниуд энэ усан онгоцыг эзэмшдэг компаниуд Одесса бомбтлоо очихоо болсон. Яагаад вэ гэх юм бол дэндүү аюултай. Өмнө нь бол хэвийн үйл ажиллагаа явуулдаг байсан. Оросууд ба Украинчууд яагаад вэ гэх юм бол хувийн хөвшил эдийн засагт хэрэгтэй. Гэхдээ Зеленский юу шийдсэн юм бэ гэх юм бол Оросуудын усан онгоцыг бөмбөгдөе. Тэгээд хариуд нь Оросууд юу хийсэн бэ гэх юм бол манай экспорт гарахгүй юм бол танай экспорт ч гэсэн гарахгүй нэ. За тэгээд юу болж ийна гэх юм бол одоо өөр экспорт замаараа ерөөхдөө энэ буудаага тээвэрлэх гэж үзэж байгаа. Гэхдээ Киев Украинд одоо Украинчууд юу хийж байгаа юм бэ гэх юм бол өөр экспортын гарцыг үзэж байгаа. Гэхдээ Оросууд одоо бас төмөр зам, хурдны замыг бөмбөгдөж байгаа, тээвэр логистикийн төвийг ч гэсэн бөмбөгдөж байгаа томоохон ачааны машиныг бас дронороо агнаад эхэлсэн байгаа. За тэгээд Украины Telegram channel дотор юу бичсэн байгаа юм бэ гэх юм бол бөөний худалдааны агуулгыг бөмбөгдөж гин, хүнсний агуулгуудыг бөмбөгдөж гин, логистикийн төвүүдийг бөмбөгдөж гин, компаниуд барилгын материал гих мэтчлэн бүгдийг нь одоо чөлөөтэй Оросууд бөмбөгдөөд эхэлсэн. Ийм байгаагүй, ийм болсон. Хинээс болсон юм бэ гэх юм бол Зеленскийгээс болсон. За тэгээ Украинчууд өөрөө бас чөлөөт хэвлэл мэдээллийн энд хэвийн ажиллагч байна. Тэгээд нэг подкастын зочин юу ярьсан бэ хэдүүлээ хамт сонсгоо. Те, що на майбутнє ми можемо думати, це про збільшення залізничних перевезень, які можливо та неможливо, вони точно швидші навіть ніж морем. За бид нар юу их гэж үзэж байгаа юм бэ гэх юм бол төмөр замаараа ер нь экспортоо идэвхтэй буцаагаад гарах гэж үзэж байгаа. Төмөр замын давуу тал нь юу юм бэ гэх юм бол далайн тээврээс илүү хурдан одоо нэг гихтээ ороод ирнэ. Гэхдээ Оросууд бас манай төмөр замыг бөмбөгдөж байгаа юм биш үү? Звичайно, тут дивитися вже треба економічно, статистично і технічно, як можна це захищати. Тийм ээ, Оросууд манай төмөр замыг бөмбөгдөж байгаа. Гэхдээ бид нар юу гэсэн бэ гэвэл тэгээ төмөр замаа хэрхэн хамгаалахаа судлах ёстой гэж юм. В майбутньому ми побачимо те, що ми бачили раніше тільки в якихось, знаєте, футуристичних фільмах, коли будуть їздити броньовані поїзди, броньовані вагони. За тэгээ бид нар юу гэсэн бэ гэх юм бол зохиолын кинон дотор хаяа гардаг арга хэмжээ авах ёстой. Төмөр замаа ер нь хуйглах ёстой гинэ. За хуйглаад төмөр замыг агаас биелүү явахгүй хаа яагаад вэ гэх юм бол төмөр замын замын бөмбөгдөөд эхэлчих واخгүй. Гэхдээ одоо ямар мэдээлэлүүд гарч байгаа юм бэ гэх юм бол Украинд байгаа идэвхтэй хэвийн ажиллаж байгаа локомотив одоо нөгөө төмөр замын толгой чирүүлэг тэрний 60% нь ерөөхдөө байхгүй болсон гэж байна бас. Навіть транспортні броньовані речі, бо з такими шаленими сусідами як будувати майбутнє по-іншому я не розумію. За тэгээд төмөр замаа хуйглахгүй бол ирээдүйд биднэрт байхгүй байна маш харанхуй юм байна. Тийм учраас энэ арга хэмжээг бид нэр заавалчгүй хийх ёстой гэж байна. Гэхдээ төмөр замын мэргэжлийн хүмүүс байгаа юм бол логистикийн мэргэжлийн хүмүүс байгаа юм бол төмөр замыг хуйглана гэдэг юм байхгүй. Яг гэх юм бол дэндүү үнэтэй, дэндүү их жинтэй тэгээд бас замын бөмбөгдөх учраас үр дүнгүй. За, John Mearsheimer юу ярьсан бэ? Хэдүүлээ бас хамт сонсгоё. And the Russians have a huge inventory of bombs and missiles and drones, and they are really pounding Ukraine. За Оросууд юутай юм бэ гэх юм бол асар олон дронтой, пуужинтай тэгээд Оросууд бол өдөр болгон Украинчуудыг бөмбөгдөж байгаа, алгадаж байгаа. I think most importantly at this point in time is the campaign in Odessa, and it looks to me like the Russians have basically cut off Odessa as a port of exit for Ukraine. Тэгээд хэдүүлээ ер нь одоо юу харж байгаа юм бэ гэвэл тийм дайны гол анхаарлын цэг Одессад явж байгаа шиг байна. Гэхдээ тийм Оросууд Одесса бомбыг ашигласнаас хасаад одоо Украинчууд галц гаргалгаагүй болсон. Ukraine sells lots of its grain and wheat through Odessa, but that's no longer possible because the Russians have done so much damage to the port in Odessa. And I think what's happening here, and is going to continue to happen, is that the Russians are going to use their massive advantage in air power to continue to pound Ukraine. Тэгээд бууда янз бүрийн ургамал экспорт Одесса бомбтор одоо угаасаа гарахаа болно гэж байна. Яг гэх юм бол Оросууд дэндүү их дронтой, дэндүү их пуужинтай, дэндүү олон байлдааны онгоцтой
Тэгээд Украинд одоо юу дутж байгаа юм бэ гэх юм бол агаарын хамгаалтын пуужь нугасаа дууссан. Тэгээ Оросууд одоо юу их юм бэ гэх юм бол Украины эдийн засгийг улам их боон. За тэгээд хэдүүлээ хараад үзэх юм бол энэ агаарын хамгаалтын пуужь дууссан болохоор Оросууд одоо юу ашиглаад эхэлсэн бэ гэх юм бол өөрийнхөө байлдааны усан онгоцуудаа ашиглаж байгаа. Тэгээ Краматорск, Словянск гэх мэтчлэн тий хотуудыг одоо бас агаараас чөлөөтэй бөмбөгдөөд эхэлсэн. Үр дүнгийн одоо хэдүүлээ энэ бичлэгүүдээр харж байгаа. За тэгээ өчтөршин Оросууд бас дахиад 51 пуужь нь явуулсан. Тэгээд энд 15 хүн нас барсан, олон хүмүүс гэмтсэн. Тэгээд одоо тэ өмнөх контент дээр би зөндөө ярьжсэн Америкчуудад одоо юу байхгүй юм бэ гэх юм бол пуужь зэвсэг үйлдвэрлэх түүхийд байхгүй. Одоо Украинд юу дутж байна гэх юм бол Атакамс дутж байгаа, Patriot пуужь дутж байгаа гих мэдчлэн тий одоо ер нь бол хамгаалтгүй болж байгаа. Ганц юу үлдсэн юм бэ гэх юм бол жижиг дунд зэргийн дронууд үлдсэн байгаа томоохон зэвсэг үйлдвэрлэхийн тулд заавч хүн НАТО, Америкийн түүхийд үйлдвэрлэлийн хангамжийн сүлжээ хэрэгтэй. Гэхдээ одоо логистикийн хувьд бол хэцүү болж байгаа. Түүхийдийн хувьд хэцүү болж байгаа. Тэгээд одоо юу болох юм бэ гэх юм бол Украины эдийн засаг улам их ашиггаар байгаа. За хэдүүлээ ингээ хараад үзэх юм бол энэ дайны хугацаанд НАТОгийн орнууд, Герман, Европчууд Украинд хэдэн танк нийлүүлсэн бэ гэх юм бол хэдүүлээ эндээс харж болно. Тэгээ жижиг танк бол бараг 1300 ширхэг нийлүүлсэн юм байна. Их буу 1300 ширхэг нийлүүлсэн юм байна. Тэгээд томоохон танк тий одоо Leopard тий T-72 American M1 A1 Abrams ингээ хараад үзэх юм бол 1100 танк нийлүүлсэн. Тэгээ эдгээр бүгдээрээ ерөөхдөө байхгүй болцсон байгаа. Тэгээ юу болж байгаа юм бэ гэх юм бол НАТО ба Европын эдийн засаг бүтээмж тэ санхүүжилтийн оршуулгын газар юу болж байна гэх юм бол Украин болж байгаа. Нэмээд өмнө бол томоохон удирдагч байсан Зеленскигийн баруун гар гэхдээ жоохон эвгүй юм яриад эхэлсэн болохоор энэ хүнийг яасан бэ гэх юм бол Залужны Их Британь руу явуулсан. Их Британд одоо ямар алтан тушаалтай юм бэ гэх юм бол тэнд гадаад хэргийн томилтоороо тэнд ажиллаж байгаа элчин сайд гэсэн үг. Тэгээд юу өөрөө хэлж байна гэх юм бол би НАТО-гийнхантай өнгөрсөн 12 жилийн хугацаанд тултал нь ажилласан. Украины зэвсэг хүчнийг би тултал нь бэлдсэн. Бид нэр ерөнхийдөө НАТО-гийн гишүүн болох юм бол аль хэдийн болцсон байх ёстой. Гэхдээ ингээ хараад үзэх юм бол НАТО-гийнхан биднийг хизээж гишүүн болгохгүй гэж байна. Тэ гишүүн болохгүй. Гэхдээ Украины эдийн засаг, Украины ард түмэн эрчүүдийг гэхдээ НАТО-гийнхан, барууныхан, Европчууд сайхан ашиглаж байгаа. Юунд ашиглаж байгаа юм бэ гэх юм бол Оросуудыг дарахын тулд гэхдээ тэр ерөнхийдөө бас фейлдж байгаа юм байна. Тэгээ ингээ хараад үзэх юм бол Оросын эдийн засаг дампуураагүй хിവэрэ Оросын зэвсэгт үйлдвэрлэл, зэвсэгт хүчин, пуужь, дроны чадвар ерөнхийдөө оройролцогтой хүрсэн байна. Тэгдүүлээ ер нь юу харж байна гэх юм бол Хятад, Иран, Оросууд ер нь бол зэвсгийн хувьд, дайны хувьд улам бэлэн болж байгаа. Тэгээд Америкчуудын зэвсэг одоо дууссан, Европын эдийн засгууд ерөнхийдөө удахгүй дуусж байгаа. Тэгээд Германд бас одоо юу болж байна гэх юм бол Фридрих Мерцийг ерөнхийдөө хөөх гэж үзэж байна. Тэ намынхан өөрөө их орн ард түмэн ерөнхийдөө Фридрих Мерцийг үзэн ядж байгаа. Германд бол түүхэнд ийм тэг үзэн ядалт авдаг Бундесканцлер Германд ерөөсөө байсангүй. Гэхдээ Кирст Амар шиг жоохон гүрийх гэж үзэн. Гэхдээ миний таамаг юу юм бэ гэх юм бол энэ жилийн эц хүртэл ер нь бол Фридрих Мерц байхгүй болно. Тэгээ ингээ хараад үзэх юм бол хамгийн урт алтан тушаалаа байрч авч чадсан Европын улс төрч одоо хэн болж байна гэвэл Владимир Зеленский. Баяр хүргэе.